Монгол улсад хүүхдийн төлөө үндэсний зөвлөл гэж юм бүтэц байдаг. Үе үеийн ерөнхий сайд нар бүрийн эрхийг хэрэгжүүлж явах хугацаанд энэ зөвлөлийг тэргүүлждэг. 2019 онд одоогийн ерөнхийлөгч Хөрсөх ерөнхий сайдаар ажиллаж исэн. За энэ үедээ бол өвөл хаврын улиралд 18 нас хүрээгүй хүүхдээр хурдан морь уралдуулахгүй гэдэг ийм шийдвэр гаргасан. За энэ тогтоол бол маш олон жилийн одоо хүүхдийн байгууллагуудын тэмцлийн үр дүнд батлагдсан юм тогтоол байна. Өөрөөр хэлбэл энийг бол уралданч хүүхдийн амь насаар бичигдсэн тогтоолоо гэж ярьдаг. А тэгтэл энэ сүүлийн үед цагаан сарын золголтоо хийгээд тойрогтой очисон улс төрчдөр өвөл хаврын улиралд хүүхдээр морь уралдуулах ийм лобби хийж эхэллээ. Нийл талд бүр бичиж байна. За тэгэхээр энэ удаагийн тусгай сурвалжлагаараа бид уралдаанч хүүхдийн ихийг хөндөх гэж байна. За өмнө нь бас бид нар хөндөж ирсэн. Хоёр дахь удаага хөндөхөөсөр аргагүй болж байна. Хөдөөгийн малчны хотонд төлийн дуу цангинах хаврын улирал ирж байна. Толгой өндих завгүй өдрүүд үргэлжилнэ. Хүүхдүүдээ аваад аймаг сумын төв бараатсан гэрийн эхнэр эзгүй. Хоттой малаа харж үлдсэн айлын эрчүүд ханьгүй. Бүл цөөтэй айлууд ажилдаа дарагдаад завгүй. Ийм хаврын таршиг цагт төл алдвал тавгүй. Мал төллөх үеэр морины ажил хийх, морь уях завтай малчин хөдөөгөрөл ховор. Нүүдлийн соёлыг жинхэнэ утгаар нь тээж байгаа хөдөөгийн малчид тэгжиж хүүхэд морио зовоодгүй. Харин адууг бизнес, уралдааныг хобби болгосон жүчээний уяач, морь үржүүлэгч нарт өвөл хаврын дарчиг цагдаж морь уралдуулах сонирхол байна. Энэ эрэлт хэрэгцээ нь үргэлж дотроос нь хатгаж амьтны алаг үрсийг амны үнэтэй зугаандаа ашиглахыг зорддог. Улаанбаатартай ойрхон уяачдын хоёр суурин бий. Нэг нь Төв аймгийн Сэргэлэн сум, нөгөө нь Өлзий тороолол. Бид Улс аймгийн цолтой уяачдын жүчээ байрладаг Сэргэлэн сумыг хүний эрхийн үндэсний комиссийнхонтой зорихоор тохирсноор уулзлаа. Сайхан шилээ. За бид нар цуг явах гээд өчигдөр танд руу явцсан ирсэн. Одоо хэдүүлээ чи ямар өдөр дэмжтэй явах вүлээ? За бид нар Төв аймгийн Сэргэлэн суманд очиж өнөөдөр ажиллана. За Төв аймгийн Сэргэлэн сум маань хурдан молны одоо уралдаан зохион байгуулалт нэлээд их зохион байгуулалттай газар юм байна. Тэгээд сумын удирдлагуудтай уулзсан. Тэр нь одоо уралдаан хавар өвөл хаврын уралдаан зохион байгуулалт байгаа нөхцөл байдалтай танилцж энэ шалгалт хийх юм л зорилготой л явж байна. За. За замдаа гарна. За. Гэр бүл хүүхдийн хөгжил хамгааллын ерөнхий газарт 2019 онд 172, 2020 онд 169, цар тахалд дэгдсэн 2021 онд 8, 2022 онд 397, 2023 онд 353, 2024 онд 388 хурдан морины уралдаан албан ёсоор бүртгэжээ. Өргөн дэлгэр Монголын өнцөг болон бүрт уралдуулсан болгоныг бүртгэж чадахгүй гэж үзэхэд өв саял замхраагүй морины уралдаан цөөдөөгүйг дээрх статистик тоо харуулж байна. 2026 оны 2 дугаар сард Сүхбаатар аймагт насанд хүрэгчид хурдан морио унаж уралдлаа. Энэ 3 дугаар сард Архангай аймагт насанд хүрэгчид морио унаж бооцоотой уралдах гэж байна. Гэвч засгийн газрын тогтоол шийдвэр зөрчиж, хүүхэд мордуулж морь уралдуулах зөрчил цаа сайгүй гарсаар байна. 19 оноос 25 оны хооронд ч юм бол яг цагаан сарын дараачаас эхлээл яг уралдаан үсэргээ сунгаа тэгэл одоо бүгд болж исэн байхгүй. Ер нь бол далд хэлбэрээр. Тэгээ манайх яг мэдээлэлээр бүртгэхэд өнгөрсөн бид нар чинь нэг 24 25 онд нийтдээ нэг 19 аймгийн 11 сумын засаг дарга тус нэг хариуцлага тооцоолох гээд шаардлага өргүүлж ирсэн. Хариуцлага тооцсон юм уу? Тооцсон. Тооцсон. Гэхдээ энэ чинь нэрийг юу аахгүй юу? Бид нар чинь аймгийн засаг даргад нь шаардлага өргүүлж байгаа. Одоо өөрөөр засгийн газрын тогтоолын хэрэгжилтийг чи орон нутагт сумдын засаг дарга нар хариуцах ёстой шүү дээ. Тэгээд энэ хоригдсон хугацаанд харьяалах нутаг дэвсгэрт нь хурдан морины уралдаан зохион байгуулагдаад байгаа энэ сумдын засаг дарга нарт хариуцлага тооцоо гэхээр нөгөө төрийн албаны тухай хууль хөдөлмөрийн хууль дээр заасан сануулгач гэдэг юм захирлагын цалингийн ч юм уу арга хэмжээ аваад ингээл өнгөрчдөг байхгүй. Бид нар чинь заавал тэр хариуцлагын юмыг заах бас боломжгүй шүү дээ. За нөхөр засаг даргаыг огцруул гэж зааж болохгүй. Тэр аймгийн засаг даргын бүрийн эрхт нь халдаад байгаа асуудал болно. Тэгэхээр энэ хүндтэй хариуцлага тооцоо гэхээр тэгэл нөгөө төрийн албаны тухай хуулийн дээр заасан бусад хариуцлагын арга хэмжээнүүдийг аваад өнгөрчиж байгаа байхгүй. 2017-оос 2024 оны хооронд 1115 хүүхэд уралдааны мориноос унаж Улаанбаатар дахь гэмтэл согс судлалын үндэсний төвөөс тусламж авчээ. Эдгээрээс 16 хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй болж үлдсэн насандаа бусдын асаргаанд шилжжээ. 68 хүүхэд бугуй болон сарвууны, 27 хүүхэд өвдөг болон шилбэний, 25 хүүхэд тохой ба шууны, 19 хүүхэд хүзүү болон мөрний, 13 хүүхэд шагаа болон тавхайн, 10 хүүхэд түнх болон гуйны, 7 хүүхэд цээжний, 5 хүүхэд хэвлийн гэмтэл авсан байна. Тэр хүүхдүүд хамгаалалтын хувцастай байсан. Шүүхийн шинжилгээний ерөнхий газар 2014-өөс 2024 онд хурдан морины уралдаан сунгаа үсэргээний үед мориноос унаж бэртсэн 52 хүүхдийн гэмтлийн зэргийг тогтоосон бол уралдааны мориноос унаж нас барсан 46 хүүхдэд задлан шинжилгээ хийсэн. Хүүхдүүдийн 29 нь 10 хүртэлх настай, 14 нь 11-ээс 14 настай, 3 нь 15-аас 18 настай байжээ. Дээр хүүхдүүд мориноос унахдаа авсан гавл тархины битүү гэмтлийн шалтгаанаар нас барсан байна. За, өнгөрсөн жил бол 3 хүүхэд нас орсон гэсэн албан ёсны мэдээлэл бол байгаа. Гэхдээ яг 25 онд. 25 оны тогтоолоор чи бол одоо уралдаан бол нээлттэй болсон. Аа, тэгэхдээ хүүхдээр мор унуулахгүй гэдэг Өвөл хавар. Өвөл хавар. Өвөл хавар. Гэр бүл хүүхдийн хөгжил хамгааллын ерөнхий газарт 11,700 хүүхэд уралдаанчаар бүртгэгджээ. Өвөл хаврын улирлыг уралдаанч хүүхдүүдэд нэнэ гэдэг бол олон мянган хүүхдийг эрсдэл рүү түлхэхээс гадна боловсролын хоцрогдол руу хөтлөх юм. Уралдаанч хүүхэд гэдэг. Тэр яг уяачийн өөрийн хүүхэд одоо эсвэл тэр морины эзний өөрийн хүүхэд байна уу, хүний хүүхэд байна? За, гэр бүлийн газраас судалгаа байдаг юм билээ. Тэгээд дийлэнх нь дандаа нөгөө хөлсөөр ажиллах гэдэг юм уу те. Бусдын хүүхэд, өөрийн хүүхэд нэг зөөхөн байгаа шүү дээ. Уяач нарын маань те одоо тод мандаа одоо мандаа уяач нарын маань хүүхдүүд яг морь унж гинүү. Өнөөдрийн байдлаар программын санд бол нэгдсэн байдлаар 11,700 хүүхэд хурдан морь ундгаа гэдэг бүртгэлтэй байна. За, үүний одоо 1000 гаруй нь л зөвхөн одоо өөрийнх нь хүүхэд ундгаа гэдэг судалгаа мэдээлэл байна. За, тэгэхээр цаана нь бол 10 гаруй мянган хүүхэд бол хин нэгний хүүхдийг гэрээлсний дагуу эцэг эхээс нь зөвшөөрөл аваад одоо тэр морийг унуулж байна л гэсэн үг. Тэгээ яг ер нь хүний өөрийн гэлтгүй хүүхдийн амнаас хохироод байгаа л асуудал байгаа байхгүй. Нэг ч гэсэн хүүхдийн амсыг нэмж эрсдүүлмээргүй л байгаа байхгүй. Ийм учраас тэн дээр хүүхдийн эрхийн зөрчил байна л гэж үзээд байгаа болохоос биш тэр үндэсний өв соёлыг эсэргүүцээд тэгээд байгаа юм тогтхонж байхгүй ш. Энийг бас манай уяачд ер нь ард иргэд ч бас жоо ялгаж ойлгох хэрэгтэй юм шиг байна. Бид явсаар Төв аймгийн Сэргэлэн суманд ирлээ. Ойрд цас орж шуурсан, гадаа хасах 20 градус хүтэн. Салхитай өдөр таарлаа. Жүчээнүүдээр явж ярьцлага өгөхийг зөвшөөрсөн уяаш уралдаанчтай бид уулзлаа. Морины ажлыг одоо сурагч хүүхдүүдээр ийлэхгүй гэдээ бас нэг юм ярьж байгаа те. Тий. Засгийн газар соргилжээд байгаа болохоос ер нь бол уяачд манд 5 сар гараад уралдана гэд байнгын бэлтгэлтэй мөрдний ажилтаа л байгаа даа. Тий. Одоо хэний юм яриаг үеч чинь. Аа, Дугаржавын ганцар гах дээр байгаа. Хараад хичнээн уралдаанч байна. Манайх чи яг манай гал дээр гэх юм бол 10-аас 15 хооронд байгаа юу? Тэр огцоо. Ерөөсөө энэ Сэргэлэн сумын хүүхдүүд үү? Тий. Суман дээр л сурдаг хүүхдүүд. Хичээл сургалт нь одоо яа тийм? Хичээлдээ өдөр болго явж байгаа. Өглөө өргөж өгөөл тэгэл өдөр тарахаар нь авч байгаа. За, ахын дөө хэддүгээр анги? 5 дугаар анги. 5 дугаар анги. Хэдэн настай вэ? 12 хүрнэ. 12 хүрж байгаа юм уу? За, хэдэн жил морь унж байна? 3 жил. Аав ээж нь юу хийдэг вэ? Аав ээж хотод ажил хийдэг шүү. Хотод ажил хийдэг үү? Чи энэ айлд хэдэн жил морь унж байгаа юм? Энэ айлд үү? Тий. Энэ айлаа солиогүй шүү. Энэ солиогүй юу? За за. Хэдэн төгрөгийн цалин авдээ? Аа, нэг сая. Сая юу? Сар болгоо авч гинөө. Тий. Одоо өвөлч гэсэн авах уу? Аав. За. За, онцроорой за. Хичээлээ тараа өглөө хөргөлөөд хичээлдээ яваад тарж ирээд өмөр молооноол. Аав ээж нь юу хийдэг вэ? Ээж минь тоогооч хийдэг. Тоогооч хийдэг үү? Аха. Оногийн бат хэлхий. Аа. Чи одоо энэ айлд хэдэн жил одоо унж байна? Би одоо бэлгийн ахсан дээр 4 жил мөр унж. 4 5 жил мөр унаа. 4 5 жил. Хэд сурдгөө дүн? Дүн үү? Тий. За, хичээл явахаа тэгэл дандаа тэгэл Дандаар л ер нь яваал байна тий. хичээгээл яваал. Ер нь ямар зорилготой чи? Ер нь тэгэл уяаж олно гэл тиймэрхүү л зорилготой. Хичээлээ сая гэл. Хүлэг морийг сүлдэндээ залсан Сэргэлэн сум 780 өрхийн 2000 гаруй хүн амтай. Цагаан сарын өмнө хэсэг дулаархад уяачид зам засаж үсрэгээ сумгаа хийсэн. Бид тус сумын засаг дарга ганц хүүхдээ уулзлаа. Энэ ер нь хичнээн одоо уяач байна, хичнээн жүчээ байна те. Уралдаан ч одоо хэдэн хүүхэд бүртгэлтэй. За манай сум дээр уяачдын бас нэг сум суурин болоод бас нэг баггүй хугацаа өнгөрч байна. За уралдаанч хүүхэд бол манайд нэг 147 хүүхэд өнөөдрийн байдлаар сургуулиас авсан тоо мэдээгээр бол бүртгэлтэй байна. А юу гэдэг яг энэ сумын маань баруун хойдолд бол нэг 35 6 жүчээ байна. За ийшээ нэг зүүн урталтаа 61 гээд газар бас нэг тэр ядан заны бас нэг жүчээнүүд байгаа. Ер нь ямар асуудал гарч байна? Сая нэг дулаа хэд хоног цагаан сарын өмнө нэлээд дулаан байлаа шүү дээ. За тэрэнд бол ер нь бол өдөр болгон шахуу одоо энэ юм морины ажил ингэж байна. Тэгэхээр одоо энэ дотоо шийдвэр байгаа учраас та бүгд энийг хэрэгжүүлж ажиллаач ээ. Хүүхдийнхээ аюулгүй байдлыг бодооч ээ тэ гэдэг үүднээс одоо тараах материал гэдэг юм уу. За сурталчлах юмнуудаа бид бүгд ингэж хийгээ засгийн газрын гаргасан шийдвэр бодлого за дээр нь аймгийн засаг даргынхаа гаргасан захирамжийг танилцуулаад ингээд тараах материал хуудас юмнуудаа ингээд хийгээд өгвөл ажлаа хийгээл гүйцэтгэл явж байна. Тий. Яг уулзахаар юу гэдэг одоо уяач нар. Уулзахаар бол одоо нэг хайхтар одоо юу гэдгийг за та бүгд ийм мөрний ажил хийж болохгүй одоо ингэнэ гэдэг үү за тэгье бид нар хүүхдүүдээ буулгаад авчээ гэдэг хүүхдүүдээ буулгаж аваад тэгээд яа одоо юу гэдгийг жүчээ жүчээрээ гэдэг юм ашаарга тэгэл яваад өчөж байгаа. Тий. За тэгээ одоо дээрээс нь түрүү би бас нэг ярьсан хүн хүчний арай нэг жоохон хомос гэдэг юм уу те. Нэг эцэг хүмүүс дээр очиод яваад өгдөг буцаад өөр хүмүүс дээр нь очих хооронд одоо гэдэг юм уу зарим нэг нь мордцсон явж байгаа жишээний байдаг. За тэгээд эднэрийг бол бүгдийг буцаах арга хэмжээ аваад ингээл ажиллаж байна. Ер нь бол эн чинь нөгөө тамирчин хүн жилийн дөрвөн улирал бэлтгэлтэй байж байгаа л уралдаан тэмцээнд ордог олимп одоо янз янзын тэмцээнд орж байгаатай адилхан энэ адуу гэдэг амьтны ч юм уу 11 12 сараас ахуулаад хашаанд одоо ингэж хижигээд эхэлж байна л да. Тэгэхээр бас нэг юм бэлтгэлтэй байж идэлж болон зуныхаа уралдаанд бэлдэж байгаа юм болов уу те. Сумын эрүүл мэндийн төвийн дарга Бямцрэнгийн яриа гарвал 2025-2026 онд уралдаан сунгааны үед хүүхэд бэртэж гэмтсэн тохиолдол бүртгэгдээгүй байна. Гэхдээ тэрээр эмч хүний хувьд ингэж ярьлаа. Өвлийн уралдааны 5 сарын 1 хүртэл ингээд хоригдолчлоо. Хүүхд ирэх хамгаалчлаа. 5 сарын 1-ээс хойш хүүхдүүд чинь морь унаал эрхэн зөрчигдөд байгаа байхгүй. Тэр нь одоо яг ямар учиртайг ойлгохгүй. За өвөл яг ингээ хүүхдүүд морь унаад хацар хөрөн хайрагдах, хөлдөх тийм шин тэмдэг яг байж болъё. Зун яг ингээд хүүхд яг хөлдөхгүй л та хөлдөхгүй. Хэрэг мориноос унаа бэртэл гэмтэл гарах тэр хэд нь ингээд ямар ч уялдаа холбоо байхгүй байхгүй юу? Өвөл ингээд хоригдолцоод зун уралдах ямар шаардлагатай байгаа. Хэрвээ л яг хүүхдийн хэрэгээ ярьж байгаа бол тэгж их шаардлага байгаа юм санагдаг байхгүй. Eagle телевизийн нийтлэлийн бодлогын төвд хүүхэд байдаг. Өнгөрсөн жилийн улсын баяр наадмаар бид хурдан морины уралдаанаа уралдаанч хүүхэдтэйгээ хамтдаа сурвалжилсан. Зун намрын дэлгэр цагт 8 настай хүүхэд хурдан морь унаж уралдахыг манай улс хуулиараа зөвшөөрсөн. Тийм жаахан хүүхдүүдэд нэгнээ эрсдэлд оруулах муу арга зааж өгдөг уяаш нарч мэрсэр байна. Тийм уяаш нарт арга хэмжээ авах ёстой юм байлаа. Хүүхдүүдээс юу урагдж байна? Ер нь нөгөө гар утас, станц тэгээ нөгөө юм гялгар уут бас нөгөө стандартын одоо зөрчсөн 1 метрээс илүү урттай юм сур гарч ирж байгаа. За Сураар яа тий. Одоо нөгөө нэг хажууд хүүхдээ морио ороолгож зочоох ч юм уу юм. Тэгээ бас нэг юм нөгөө юу гардаг. Тог зогтөг. Одоо энэ нөгөө хажуудаа яваа хүүхд ч юм уу морио ингээ хатахад одоо хүчтэй тог зохино гэсэн үг байхгүй. Тийм тэгэхээр нөгөө хүүхэд унах эрсдэл илүү их нэмэгдээд байгаа л гэсэн үг. Тийм учраас энэ хяналт шалгалтыг заавал хийж одоо хүүхдийн биед байх ёсгүй зүйлсүүдийг бол хурааж авч байгаа л гэсэн үг. Энэ нь бол хүүхдийг одоо унаж эрсдэхээс сэргийлж байгаа л алхам. Тэгээ ийм станцаас гарч ир. Нөгөө хүүхдийн анхаарлыг сарниулаад юу яадаг байхгүй уралдааны явцад уяач нар нь одоо нөгөө хүүхдээ загнах ч юм уу эсвэл одоо магадгүй хүүхэд унтсан байхад одоо нөгөө сэтгэл санаагаар унуулаад одоо тэхээс ингэхээс ч гэдэг юм юм. Тэгэхээр хүүхэд тухайн уралдааны замыг ямар цаадгүйгээр сэтгэл зүйн хувьд одоо ямар ч дарамтгүйгээр туулж ирэх ёстой учраас ингээд утас станцуудыг нь бол хурааж авч байгаа гэсэн. Каска толчихно. Энэ нэг юу ачтай нэг скотчоор ч гэсэн тогтоож өгөхгүй. Утас станц байна уу? Байхгүй. Хогооч нь ялдууч гарч тий. Харин тийм тоховч юу шүү дээ. Тийш өгчих үү? За энийг хураагаад бүр уралдаад ирснийхэн дараа өгье заяа. За. Одоо энэ ташраар яад сая. Хүүхдүүд одоо энэ биедээ гидсэндээ юм уу өмдөндөө хийж морин дээр мордож явдаг. А тэгээд уралдааны явцад одоо энийг одоо бусд хүүхдүүдийг одоо бусд мордыг одоо хойно хосроох хосроо бусд мордыг одоо цонхих юм уу тиймэрхүү асуудал бий болдог. Одоо энэ ингээ хураагаад авч ийн аль мориноос хураагдсан бэ гэдг нь тодорхой болж байгаа үү те? Энэ бол бүртгэлэн юуны хүүхд ерөөлөө хөгжлөх бүртгэлээр энэ хийгээ явж байгаа бах. За хүүхдэд ийм одоо ашиглаж болох бусдыг гэмтээх юм өгсөн уяачиг яа дээ? Ямар ямар нэгэн тийм арга хэмжээ одоо тийм хуулийн тийм зүйл зал одоогоор ерөөсөй байхгүй байна. За одоо энэ хүүхд бол энэ түрийтэй гуталтай. За энэ түрийтэй гутал бол энэ хүүхдийн шагаа олон шилбэг хамгаална. А стандарт бол яг ингэж батлагдсан. Түрийтэй гутал байхгүй. Энэ уяач нар скотчтод байдаг. За энэ нэг хоёр янзаар тайлбарлаад байгаа энэ уяач нар. За нэгт хүүхдээ хөнгөн майлах гээд гэдэг. А хоёр дахь үеийн шилбийг хамгаалж байгаа юм байна. Тэгтэл энэ хүүхдүүдийн шилбийг скотчоор хамгаалах ёсгүй шүү дээ. Өвөл хаврын хурдан борины уралдаанд хүүхэд мордуулахыг хориглосон жилүүдэд уяачдын холбооныхон уралдаанч хүүхдийн хөдөлмөр хамгааллын хувцас болон уралдааны замын стандартыг сайжруулах талаар хоорондоо ярилцах болсон нь сайшаалт. Гэхдээ энэ тухай олон жил ярьж. Өнгөрсөн жилийн наадмаар бидний хөл болоо хотод ажилласан. Хүүхдүүд касктай боловч шилбэний хамгаалалтгүй. Түрийтэй гуталгүй олон хүүхэд мордсон. Их насны уралдаанаас хасагдсан мордын 50 уралдаанчийн 3 л стандартын дагуу түрийтэй гуталтай. Үлдсэн бусд нь пүүцтэй, тавхай шилбийг нь скотчоор ороосон байдалтай байсан. Хэрв хүүхдийн байцаагч нар стандартыг жинхэнэ утгаар нь мөрдүүлсэн бол төрийн наадмын хурдан морины уралдаанд морин тэнцсэн ч хүүхэд нь хувцсаараа тэнцэхгүй байсныг онцлоё. Одоо энэ хүүхдийн эрүүл мэнд аюулгүй байдал бол нэгдүгээр тэгэхээр одоо танай байгууллага ер нь ингээ уустай яриад тэгж. А тэнгууд хувцас сэргэл бүрэн хүүхдийг л одоо ийшээ нэвтрүүлэх ёстой шүү дээ. А гутал бол тэр стандартаа хангахгүй байна. Тэр хүүхдүүдийг буцааж болох уу? За өнөөдөр хэрвээ хязаалан морины уралдаанд ирсэн хүүхдүүдийг пүүцтэй байна гэд хэрвээ ингээд буцаасан бол өнөөдөр энэ морины уралдаан явахгүй байх гэсэн. Одоо өөрөөр хэлбэл бараг 90% нь пүүцтэй. А тэгээд скотчоор яг тэр хөлнийхөө хамгаалтыг ингээд бэхлээд ботсон. Яг ийм хүүхдүүд орж ирж байна. Тэгэхээр нэг л одоо хэд цөөхөн төрөлтэй гуталтай хүүхд байсан. Хурдан морины уралдаан Монголын өв соёл мөн боловч бага насны хүүхдээр хурдан морь унуулж уралдуулах нь Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ конвенцтэй зөрчилддөг. Энэ талаар нэгдсэн үндэсний байгууллагаас удаа дараагийн мэдээлэл сануулга ирж байсныг хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Хунан ярьсан юм а. Олон улсын хөдөлмөрийн байгууллагаас ч гэсэндээ өгж байгаа зөвлөмж бол тэр. Наадмаар хүртэл 18-аас доош насны хүүхэд морь унаж уралдуулаач гэдэг ийм шаардлагыг тавьдаг. 16 гэж байна тийм. Яг 18-аас доош гэж байгаа тийм. А сүүлд өгсөн одоо шаардлага гэх юм уу, зөвлөмж гэх юм уу тийм. Одоо 24 онд өгсөн зөвлөмж шаардлага нь бол за ядаж та нар 16 нас болгооч гэдэг ийм одоо зөвлөмжийг бол өгсөн байх. Насан турш хүн яагаад унжлахгүй юм бэ? Адаглаад нөгөө амных мориныхаа амыг татдаг тийм. Ийм хүчтэй тэр хэмжээнд очсон. Адаглаад нөгөө саад бэрхшээлийг урчилж хардаг, тооцоолдог тийм. За тэгэхээр ерөнхий сайд Зандан шатар бол албан тушаалаараа хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн тэргүүн. Тэгэхээр энэ их улс төрчдийн уяачдын лоббин дээр энэ хүн байр суурь илэрхийлэх ёстой. Хүүхдийн дээд ирэх ашгийг нэгдүгээр тавихгүй, хүүхэд нэгдүгээрт гэдэг зарчмыг мөрдөх үү? За эсвэл уяачдын лоббинд орох уу? Энэ байр суурийг маш тодорхой илэрхийлэхгүй бол өвөл хаврын цагт хурдан морины уралдаанд 18 нас хүрээгүй хүүхдийг унуулахыг хориглосон шийдвэр бол өөрөө засгийн газрын тогтоол. Засгийн газрын тогтоолыг одоо өөрчлөх эрх ерхий сайдд байдаг. Тэгэхээр одоо олон нийт хүлээж ийн гэсэн үг. Тусгай сурвалжлах нэвтрүүлэг энэ дөрөв өндөрлөж байна.